Әуелі Құдай сені жарылқа сүйген құлың мен тені жарылқа сықалдық берсін, басқа мәндік берсін, мұратын асылықсын, ниет тілеген тілерін қабылсын. Алыңыз, алыңыз, пышақ алыңыз. Әйуа ястың үндесіне өрміт сансылығы бейд, өрігін их зоо күнтігілер олам дилгер ойлауч болна. Тегвілік қазақ түмін, зоогийн сайхныг зочинда, үгийн үннийг үрдейн гэсэн ард түмэй. Монгол эхчүүд сүүний хэн дээжийг эзэн хангайд янгарагдаг, казахчүүд баяр болгон оройтын хэн дээжийг хүмүүс төрөгдөг юм. Хөгшин залуугүй түүнийг булаасалдан баяр хөөр болно. Энэ хүүхдийн найзууд харин ихэнхийн авч өөрөө сэтгэл дундуур үлдэх бололтой. Их хувь оногдвол гэгэртэй аваачиж найр надам дэрээгүй хүмүүстэй тараадаг. Сайн сайхан бүгдийг бүгдээрийн хүртэх ёстой дөн дэрээ. Олны хүрсін нәр надамч айтис химиэг цэц бұлаалцан харилца дугүүгөр өнгөрүхгүй. Хүрц ойуң үхан, цэцэн цэдмэг үүг хэллэг хүнийн сэдэглийг гэжигдэж, бахтал түрүүлэг шин соргог санаагар сонсог жалмау байсуулдаг. Айтис бұл казаг түмний түрүлхийн авиасын эдрэл. Олн зүн жил казаг түмний амдрэлд өвлэн уламжлагдсан энэ ар түмний амун билгийн аугай хүрлэг билийм. Энэ бұл нийт ар түмний дуу, домбрийн баяр юм. Ёс нас хоёрыг эрхэмдэн хүндлэхийгч, чухамхүү казах түмэнд байдаг дээдийн зангийн насыг илээсэн өвгүүд эрэнхэр, эцэгдээд зэн намчилхан хэрдэй хүндлэхийгч, эцэстэн агуу их бахархал үлэгүй болох туэцэн түрэхтэй ма. Казах үнсэнэй ор дээр юэс ода ард түмэн ангээд кэргэлжэ эдэлжэлсэн бай. Энэ бол өвэрмэцэ онстагтай мэлда. Энэ орыг модоор өнгөн талын сайхан сээлж, өнгөлж, гойлж хийснээс гадан. Энэ көл толгоо хоэр бол харсаар байхт өндөр өнгөд хийгдсан бай. Энэ өчөр нь үүндөөгөөл дээрүйн артүм маан алсхуул ажалды яваад ядраад ерсэн үйдөө бол көл өндөр байвэл. Көл нь өндөр байгаа нөгсөл бол ядрага амархан гардаг гэж тийм мэдлэгийн дээрүйн мэдлэгийг ашиглаж ингэж хэрэглэж байсан байна. А нөгөө талаар энэ ор бас. Энэ дахбар юу та, энэ бас их учиртай байдаг юм. Энэ гурван дахбар хийдэг юм, орны дээдлийн эсхий эднэрийг. Энэ гурван дахбар хийх гэж цаана нэг талдаа урлаг байгаа боловч, нөгөө талаар ард түмний өрийн уламжлалыг харуулсан ийм учиртай байдаг юм байна. Нөгөө талаар энэ орыг нүүдэлчин аймагуд, иш тишээ нүүхтэй одоогийн шиг машин техникээр биш, мөрөөр, шараар ингээд нүүж байгаа үед бол энийг сугалж аваад,
морьны юм уу шарны хоёр талд нь ингээд тэгнээд дээр нь очиад тавихд бол их тохиромжтой энэ талбарын асуудал бүгдтэй байсан байна. А одоо бол энэ орыг хэрэгж байгаа артын бол одоо манай газаргууд бол их цөөхөн байна. Гэхдээ энийг одоо ч хэрэглэхэд бол болохгүй тал байхгүй. Ялангуяа тэр одоо хүний эрүүл мэндийн дээр их ашигтай. А комиссууд гаргахд бол Кёльн одоо яасан өндөр юм, яах дараа юм байдаг юм гэж одоо сонирхлын тэндэд биш юм асуудал бол ядарга гаргахад тийм асуудалтай сусны эргэлт одоо байнга тэгд эрхийн тулд ингэж хийгдсэн байна. Сайхан уйсан орны аравч ширдэгнээс туяа татах шиг болдог нь казах усгийн уравьясын илэрэл юм аа. Номч эрдэмтэн Эринчин Бямбаев казах явуулзаар бүхэл бүтэн цомог бидэж хэвлүүлсэн идэвгэ нүдний гим болсон түүний үнэн цэнийг илтгэн. Казаху дүрсээр биш хявуулзаар амьдралын өнг айсыг дотоо сэтгэхийг дарахж ирсэн бөгөөд өөр өөрийн дүрс хэлбэртэй өнг айзамтай өнгөний хослолтой бөгөөд түүний казах хэмэх тээчүүд гайхалтай сайн эзэмссэн байдаг. Казах охид нөхөрт гарахад өөрийнх нь ор дэвсгэрийн хэрэглийг ийхүү хизээнээс хатгаж бэлдэж ирсэн уламжлалтай. Аяа, казах хүсгэн уралсан бүхний шаглаа болгон нь сэтгэл билээ. Кешен чай мал келген че деп. Кеш батпар куу дүнүйө кой. Казах эмэгтэйчүүд зөвхөн гэр орноо үзмөр болгож ойхын төлөө ингэж мэтгээгвэ. Үй үй дэмэлдээсэн урлагийн бүтээлдээ үнэнч байхсан гэсний илэрл юм. Удагч та нарын хэнийч гэсэн казах алиар орвол казаар дайж ганган гоё хэвгэлц чирдгэн дэвсэн хөндлөвлнэ.
дээрэл гэхч нүүдэл суудал. Тэгээд ч казахууд нүүдлийг хэдэх хүндэлдэг заншилтай. Нүүх дээр хүүхдүүд байсангүйлдэж, хүүхнүүд нь хамгийн гой хувцаа өмсөж, эрчүүд нь хурдан шалмгаа мөрдөө зэхэж, тэн тэнгийн ачаан дээрээ өнг үзэмжтэй бүхнээ бүхтэргэн. Нүүдэл дунд таарлцсан айлууд эдээ цагаагаа барин ирж өгтөн. Нутаг сэлгэж шинэ бууц нь буух, дөрвөн цагт ээжлэн их ёсоон тэлсэн нүүдэл үргэлжлэх хүчиртэй. Тэгээд ч казахт мөн нүүдэл бол баяр гэж бахархдаг. Урд нүүдэл дунд доомборд нь дүүлж, охид их өвгүүд нүүдэл дундаа нь танилцэж, таван төрлийн сүрэг урд замд багшран, малын хөлийн их тоос их зарийг бэрхэж, өвгд эмэгдийн сэтгэл сэргдэг байсан. Энэ уламжлал өнөө хүртэл үргэлжилж байна. Хүүхдүүд атан тэмээний алхаа дунд бүээлүүлэх, эргэн тойрны цас дуулс харан, уулсын голын ширүүн чангуурсал чагнан, шин утгийг сэтгэлдээ төсөөлөн бодцгоож, хаяа зүрэмгэлэн явах нь аж байдлын төлсийн хэмнэлгэлтэй. Чертэй бүргэдчний хүүхэд бүргэдчин бүргэд гэдэг тэнгэрлэж өгөөтэн хүний гарт хижээгдэж хүн дэргэд тус болохын зарилэг тэмтэй. Казах хөтөрт дээрвэс энхүү бүргэдээр ан авлаж бүргэдээр хиймран сэргээж бүргэдийн жинхэнэ эрэг хүний түшиг гайхамшиг хэмээн тоосон иржээ. Халилахад хөкс өмбөр оргил цас дуусын ангалын эрэмт заасан үрнээс бүргэдийн дэгдээхийг уран ухаанаар казах иржүүд авч түүнийг ан ав сурган насан төршийн ижил сайн ханьяа болгодог. Хоол баралаар мэнэ хүстөгийн бүрнүү казахтын атамрасу ерлшиндэ болгоос хүсту чыгарган аспаннан тааган үйрөөттөөн өрдийн цагта бүрэгдийг эмэгтэй хүн анд сургасан гэдэг хууч бий. Баян чинээлэг хүний тэр охиныг жазайл гэдэг байж лдэ. Жазайл охин адуунд явж байхдаа хээрийн хүрэн бүргэд үнэг барьж байхыг гинт олж харжээ. Тэгээд үүнээс л санаа авсан байхтай. Бүргэдийг барьж тэжээгээд түүндээ тамаага химээх толгойн өмсгөл даруулга ойж өмсгс юм гинлээ. Хүний нэмэрт ирж бие биедээ дотоссон юм гэдэг. Энэ бол казак түмний өөр хаанч байхгүй үлдээсэн өв юм. Биш казах заманч айтканда энэ мына спорттын бір түр. Хонусын казахтык мура. Аспанның тагысын бүрэгдийн далавч сүүлийн газар хөрөхгүй тулд тугур химээх энэ тав тухтай суудлыг засч өгдөг юм л да. Баг нэр болган Қазақтың дәстүрлігөз ұлттық мұрасы деп айтады. Осы бір тұғыр көп жыл болған тұғыр құсап көрінеді осындағы сол туралы айтыңызшы. Мына тұғыр құстың қанат құйрығын жерге тигізбейтін сақтайтын биік отыратын тісті төсөк. Тұғыр химейхи энэ ғұрғын тұлғыртай суудлыг хайлес модор хийжер. Алтай етінде құстаған екен сонда үйөңкідеген ағаштан қолмен шауып істеп берген ана құстың астындағы отыратын енді бес айтқан енді төсек. Неше жыл болған нәрсе? Түз жеті жыл болған нәрсе анаған. Сол атадан ата қуып келе. Қайырбай химейхи мини өгөөгийн энэ хэрэглэл 107 жилийн үр үзэж байна. Өрдийн цагт Алтай нутагт хийсэн гинлээ. Ата бүргэдгээ өгт
тағады екен, соның мәнін айтып беріңізші. Үкі тағу деген нәрсе, дәл қазақтық мұралық жөнде мұна үкіні. Казакин артумыңы шаршауыны үдег әртінес нәжі хетбелек шәж, қойылды жүртіл зөзсер ерсемі. Соның мұна балақ жүнінен тағады, мұна көрнекті, айдынды, айбармен көрсететін нәрсе. Ал мұна жүргенде, мұна өкі өте жолғы нәрсе. Жүрген адамдардың жолы болады. Мұна өкіде жазу бар, жазық болған. Анықтап қарағанда, ескінің жазуы бар. Сондықтан мұнау жол болады, қасиетті нәрсе екіден, мұнау көрнекті, әсем. Залуудуулахтай. Дуу домброор баялаг ард түмэн маань бүрэгдээ бахархан дуулдаг. Домогт казакийн дүүхийг зөвхөн домброор ярь чадна хэмээн дуулж байна. Үсэгчэд та казах, цун, шарш үүнэй үддийг яагаад хэргэлдэг болтоу гэж боддог үсэ. Үд цогж ахулон та үдзэмж төгс байдлий бүрдүүлдэг ема. Үд хатгаж абсан хүнэй юу сонсон юсэн хүслэн ёсчлэн бүтэдэг. Харлаг үдний бидэр хэ бүрэн бичэг байдэг. Дэрэдний бичэг эдзнэй хамгаал ябдэг онгон сүлдэй гэж үдзэдгээс энэ хүн хэргэл заншичээ. Казахууд хөшин залуугүй зүүж, шин бэрийн орны хэшэг, хурдан мэрний сүүд, нялах хүүхтийн бариуж, бүрэгдий хүрд лүдээрн гойдийн үчар энэ яма. Үй дэмжж айл бүхэнд уламжлэгдэн үдсэн эдгээр зүүдсэг нөөтэр зүхэн мүзийн сүүлүүлгаас харах бас хүдөөний дарах чүүлаас аджуулно. Эмэхтэй эрэхтэйн гойл, эмээл хазаарийн гойл, орангэрийн гойл, эдлэл бүхэн харах нүүдний дүрээж. Энэ чимхлүүрэлгий хэрхэн дахалснаас энэ артүмний басныгэн бахархал бол хэзгааргүй хүлмэрч хэрхайд нь биш
сарын нарын хоёрын дунд үл давтагдах түм бомон үйлийг бүтээж, урлан цогцолоож, тухайгаар төмний амьдралыг ирээдүйд залгуулан өртөөлнө. Тэгээд ч нар хэвийн насны эцэс тулахад сэтгэл амар байдаг юм аа. Манай казах тавиасыг бүүн тра гэсэн үгтэй. Тэгээд ч би сурсан бүхнээ үр садатаа сургаж үлдээхийг хичээдэг юм. Алтыг шарж, мөнгийг давтаж, хэвийн зүтгэж, эмээл хазаар, өмөлдрөв, хомолдрөв, эмэг бөгж, товчтэрг үнтнийг урлаж, гарынхаа уруухааны эдийг гаргаж суудаа гэдэг миний хувьд жаргал байдаг юм аа хэмээн энэ хүн өгүүлж байна. القرآن الحكيم إنك لمن المرسلين على صراط مستقيم تنزل العزيز الرحيم لتنذر قوما ما أنذر آباءهم فهم غافلون لقد حق القول على أكثرهم فهم لا يؤمنون إنا جعلنا في أعناقهم أغلالا فهي إلى الأذقان فهم مخمخون وجعلنا من بين أيديهم سدا ومن خلفهم سدا فأغشيناهم فهم لا يبصرون Казах түмний сэтгэл хүний шингэсэн мусульман шашин дахин дэлгэрч төм тэмн сүсэгтний сэтгэлийг ариусгах буйнд үйл сольж байна. 85 насны сүүдэр зогсон энэ буйнтай буурал ховрог сүсэгтэн болгонд бурхны нам айлдж байна нэ. Мусульманч бурхан шашны ариун дагшин орон Мики Медини эдмэргэж, хойд наснд Иважин тэрхийг залбирэн гуйж, нөгөлгүй өнгөрөөгүйштэй энэ нас үхэж тэрхийн залбирэн гуйж, үхэж тэрхийн ээжлэхийн жамсыг өвгөн сүсэгтэн айлдан юм. Казахийн ардхан гагцгүй баяр баясгалан зож жаргалан дуулдгүй харуулслагын гаж дуугаар илэрхийлдэг өргөн ёс байдаг юм а. Та бүхэн дуугийн сонсож үй энэ мэгтэй. Насан үйд болсан хадам эцгээ үгээлэн харуусч дуулахдаа. Өрөх гэриймэн тоонан хазайж, өргөн их хоймэрн ханхайж, харуусхийн үүл биднийг нөмөрөөд, хагцан гэдэг энэ үдэй. Қалдығып жүрген аңырам. Қазақт, үнен өмдірл нөд ермек цуғыр өңгірдіг сүн үй. Сар нартай хайнсын үлдіх нөхчөгчдің хүндетлих ес, энэ үттіхний дунд эрхим дих хоримтай. Үгүй олоғч ех хазарий хан гүндіз алж, дээрін чулуғын бойу модон бонхан босхан, гадан тласын хорган химейх хэрм босхадог. Үлдэгсэд нь түүнийг үүрдэх үнэлэн дурсаж, хэрэвзий ахтүү төрөл төрөстөөс нь хүн асаруул
нөгөө бүхний тойруулан барьсан хорогон дотор төрүүчийн талигаач хаан дэрэг дөршүүлнэ. Энэ нь амьдтаач, өхтэйч хамт байгаа гэлтэг юм. Тэгээд ч казахын хэрэв найрагч Абай Хунанбаев орчлонгийн босхийг дуугаар анхлан мэндилж одхын цагт газрын хөвлийд дуутайган хамт оршином гэжээ. Өчлөн гихч төрх өхийн хооронд битсэн шаралсан судрын хуудас буюу ил хооронд олон олон уламжлал тогтнож тэмэн тэмэн түүх соёлын өв цогцлогдном. Аяах казах тэмний төлсийн амьдрал өргөж илсээр хүлэг мөрд энэ туурай бөмбөр шиг нэжигнэх талаар шүлэг мөрөд энэ цуурай бамбар шиг гэрэлтэн дүүлэн үүлэн үгүй гингэрийн үний сэтгэл шиг мандал айлгүй сайхан хэлээр нь Абайн шүлгийг унших гэж Агасакалын амнаас амт домгийн сонсох гэж ажилсаг төмний хөвгүүд Тогас Кмалак харнаад орсон гийчин бүхэнд өндөр гэрн зайтай ойр холгүй зочилдог өтгөн шар зайтай ондоо заншил байдалтай казахын ард түмэн. Холоос харагдах цас дуулийн бараа он жил мэт дүнсийн тэд энд төрж энд өсч энд насаан лээж үр удмаан үлдээж гал уламтан мөнх эд дүрэлцэн асан газар нутгийн хатуу ширүүн дүр төрх сүрлэг байгальд осч амьдрал ахуйган дэвжүүлж байгаа нар тэмн улам улмаар дэгжнэн билээ.
Сах төмний их ус шиг амдрал давлгаалж тэдний их уул шиг амжилт бүтээл аривч их болтугай.